2 жил чинь бас хийж болох их юм байгаа штэ. Эхний нэг жил ингээ хөөрхөн үерхлийг хийгээд одоо нэг жил үерхснийхаа дараагаар хамтдаа амьдарч болж гин. За, хамтдаа амьдрахаар чинь дахиад бас нэг өөр нэг level ахиж байгаа штэ. Тэр чинь хэн хэн бэ гэдэг нь танигдана. За, тэгээ байж байгаа дахиад хамтдаа одоо гадагшаа явж болж гин. 2 жил чинь яг үнэндээ бол асар богинохон хугацаа. Яг 30 гарчвал бас богинохон хугацаа болчихдог байж магадгүй. 2 жил үерхлээд тэгсэн чинь биш байжээ. Тэгээ аялсан чинь за үнэхээр биш байжээ гээд. Тэнгүүд 31 дээр чинь 33-таа салж байгаа байхгүй тий. Тэгээ жил эдгэе. 34-тэй дахиад 2 жилийн хүн ай 37 ингээ яваад байгаа шүү дээ. Тийм болохоор ер нь яг юу баймаар ингэх хэрэгтэй юм. 2 сарын дотор сайхан үерхэл тэгэл шууд бэр гучмаар санагдаад байна да. Би болохоор надад ийм гаргалгаа сайн гарлаа. Яг жил бол ингээд байж болно заяа. Жил нэг жил. Одоо ингээд юу хүсээд байна гэхээр нөгөө нэг хүн одоо нөгөө хүн маань надтай тэр жилийн хугацаанд хэр их тэгээ ямар ч маскгүй харьцаж чадна гэдэг чинь ямар чухал байхгүй юу. 2 жил болсон ч масктай байсаар л үгүй шүү дээ. 3.